Цонх ширтэй суухын аа өдрч өнгөө юу хараад идэв? Энэ намар хэвээр муухай илэрхтэй намар гэдэг чинь. Хамаг юм гандаж гундаад маш намар шинж аавныг ийм тус санаанд орч ид. Намар дуу. Намрын бор сөүлэн шивэрхэд аав минь данч дуртай. Насыг нь зөөж бутсаар байгаа шууд хартаа. Шууд юу дуудаад байгаа? Тэдээр би нэг намар бороо орохоор дуртай байсан. Тэдэр насын зөөгөд яваад байгаа нохон шууд одоо хэн дуртай байдгийг. Шууд дуудаад байдгийг шүү шууд. За тэгвэл юм. Насан өндөр аавэж хайрлаараа. Хайрл. Нар тинжам булаачхан ай хөрхи. Аавэж хайрлуул хайрл. Яс булаалгамаар байна өнтер нартынхаа жаманда. А? Булаалгач гал үзээд байна уу? Дуулж байгаа муулж байгаа юм а бодоч ч ёо. Миний аа. За ерөөсөө тийм. Адуу мал байгаагүй надаа. Би энэ хотод л өссөн. 38 даа би. 38 гэж аль хэдийн өнгөрцөө би. Тэ. Энийг хэрэггүй заа явчи. Ингээд нэг хүний хажууд ирж ингэж бала бала юм дуулж ахаар явж гоё цай май угаачч. Цай шанс юм уу та? Гүй гүй цай. Цай гэсэн чи хаанд ийм тус санаанд орчих. Хаа би минь амта тахын цай. Хой хой хой. Би цай мэ чанаагүй чанаагүй юун цай чанаа цууж идэг. Тэгээ яасын цай уу гэдэг юм шүү та. Юу ч хэлээд байна. Энийг ав. Энэ гоё цай гэж байгаа үстэй. Аа энийг яриад байгаа юм уу? Тий энийг аав нь авчихсан. Энийг уугаач гэж. Энэ намрын үлдрэлт энэ гоё цай чи энэ шин гарсан наа цай чи. Тэнад нэмэгний амттай ч ууш дарахлаа зэрэгэн. Энэ арьс үсийг бас хэрэгэн. Ирч хүчийг нэмэгдүүлнэ. Хоолны шингээ сайжруулна. Бараг юм байгаа зү. Энийг уусан ч аавыг юм тусан санаад орч. Дараас юу вэ? Уугаад суухад ми. Дарахлаа сэргээс. Аа. Уугуул хотимийн амт тахын цаа. Аллан түннийн ундааны боолсо орчлоо дганц хаан оймын чансан цай ой одоо цай чанаа тахтай ядгийн за яд яд та за энэ сто гоё ядтай байна за миний хөдөгөө наад танаас энэ ч жижиг юм аа жижигнээ харин тэр 1 литр 250 мл-тэй бас байгаа. Чи тэрийг гарууд аваад ир. Тгий сая би буцах таа. За би явлаа. За тэр. За. За. Болгоомжтой яваа чи. Аав. Аав аав. Яасан бэ? Аавын тухай дахиад нэг юм туу санаанд орж ийн аав. Ямар туу? Сүүлчийн дурсамж хичээлийн дараа. Үчи юу ярил наа чи хичээл чи дуу юм шүү. Сонсчих таа. Сүлчийн дурсамж хичээлийн дараа аавда би хайртай. Хайртай шүү аав. Яста балав. Аав ч гэсэн хайртай шүү миний хөө. Өдрөөс өдөр толдсон байгаа аавда би хайртай.